А өглөөний мэнд. За хамтдаа өглөө бүр амт угөр хөтөлбөрийн хаа цагийн төлөө залбирцгаая. Ахуушт эцэммийн шинэ өглөө, шинэ өдрийн өгсөнд баярлаа. Тэнг өдрийн турш та бидэнтэй хамт байж, ариун сүнсээр дүүргэн удирдах өгөөрэй. Тэг яг одоо бид онцгойлон өглөө бүр амтуур хөтөлбөрийн энэ цагийг эхнээс нь хавтал доослол нь та хамт байж та бидэнд өгөөгөөч гэж Эзэн Есүс Христийн эрх мэдлэвтэй нэрээр санаа нэгдэн гуйн залбирцгаала. Аамен. За хамтдаа энэ таван өдөр Матай 8 дугаар бүлгээс суралцгаая. Тэгвэл би энэ отагийнхаа энэ цагийг ота бурхны хүч чадлаар өвчтөе хүнд эдгэрч чөлөөлөлт явагдах тухай гарчгийн доор та бүхтээ хамт ниснэ үгээс суралцая. За өнөөдөр Матта 8-ийгшлээс суралцъя. За би энтэс доо та. Есүсийг уулаас бууж ирэхэд ард олон түүний дав үзүртэн уян мон өвчтө нэг хүн төөн дээр ирээд өмнө нь сөгдөж эзэмэн та хөсөл намайг цэвэр болгож чадан шүү дээ гэхэд Есүс гараа сунгон түн төрэт би хүсэж байна цэвэрш гэхэд тэр дару -тэр тэрэр уян мон өвчнөөс сэвэршчээ Иесус түн хиндэч бууяар харин явж өөрийгөө дахилчит зүйлээд тэдэнд гэрчлэл болгон Мойсегийн тушаасан өргөлийг өргөв гэлээ Амен За өнтэс харахад уян мангаас сэвэршүүлсэн тухай уян ман гэдэг өвчин бол маш аим шигтэй Хичүү хүн төвчм байсан тухай бед кино олон ном сохолоос уншсан байдаг. Тэ ийм уйман өвчтэй хүн олон хүнээс тусгаарлагдсан, хүнээс зайдуу явдаг. Тэр өвчтөй маш шанлагатай хичүү нэгэн уйман өвчтэй хүн Есүсийг уулнаас бууж ирэхэд түнлө хамтан Есүс төр ирсэн тухайд өгүүлж байна. Тэгээд Есүс төр ирээд эзэн минэ та хөсөл намайг цэвэр болгож чадна шүү дээ гэхэд Есүс гараа сунгаад түн түрээд би хөсөж байна. Цэвэршихэд тэрээр оюун уучнаасаа цэвэрсэн. Үнэхээр тэр хүн итгэлээрээ Иесусийн эдгэн гэдэгт итгэж байсан. Бас Иесусийг өвчтөй хүний эдгээдэх хүч чадaltaй гэдэгт мэдсэн учраас тэр өвчтөй хүн Иесус руу хандан ирсэн. Иесусийн хүсэл бас уян өвчтөй хүний эдгээх юм төлөө байсан. Тэр хүслийнхаа дараа уйм өвчтө хүн ч гэсэн Иесус тантаа өвчнөөсөө цэвэршиг хүссэн очраас энэ хүслийн дав Иесусийн хүсэж байна цэвэрш гэд тэр уйм өвчтө хүн эдгэснээр Иесусийн өвчнийг эдгээх хүч чадал богхныг худ өгөгдснэг батлахаруулсан Тэгээс Иесус л өвчтө хүнийг эдгээсэн олон жишээнүүдийн нэг нь эн уймун өвчтө хүний эдгэрсэн тухай төвхөөс биднес суралцж байна. Тэгээ өргөслүүдэд цааш нь хиндэч бүү ер. Харин явж өөргө дахилчд үзүүлээд тэдэнд гэрчлэл болгон мойсгийн төвшиасны өргөлийг өргө гэж хэлсэн. За энэ тухайн үедээ дахилчд ханддаг учир шалтгаан өвчтө хүн эдгэрсэн хэвхийг дахилч тогтоож хүдэн дахин шалгадаг. Тэр Иесус тэр хүнийг эдгэсэн учраас дахин храмд очож Иесусийн эдгрэл явгцны гэрчлэн харуулахыг эдөөчдөв болон тэнд цугэрсэн олон түмэнд харуулахыг Иесус хөссөн учраас тэр очож дахин ч тансан тухай эн тэр гарч дээ Тэгээ эзэн бол гайхамшигтай идгээч. Түүний идгээхч хүн чанар хэдийгээр энэ эрт олон жилийн тэрте босон үйл явдлуу боловч одоо өнөөдрийн итэгч бидрийн дунд исний эдгэрэл явгцсаар байна. Өвчтө олон хүмүүс эзэнт хантан исний итгэлийн хүмүүсээр залбируулснаа өвчнө идгэрсэн ийм гэрчлэлүүд олон байдаг. Тэгвэл өвчтө хүмүүс эмчт хандаж үзүүлэхэд тэдгээр өвчтөн идэрсэн тухай олон хүмүүс гэрчил болгон ярьж эзэн Есүс Христийн энэ идгэрлийг хаалтаршуулan бурхныг гэрчилж ярьсан ийм гэрчлэлүүд бол олон олноор байдаг. Хойшд ч гэсэн итгэлийн ахын төсмэн итгэлээ эзэн дээр тавьж өвчтө хүмүүсийн төлөө тасарлтгүй залбирч тэдний эдгэрлийг эзэнд даатхан залбирцгаая. Тэг өнөөдрийх нь үгийн цагийг уусгаад хамтдаа залбирцгаая. Эзэн бурхан таньдаа баярлаа. Өнөөдөр та бид нартаа Матай 8 дугаар бүлгийн 1-с 4-р эшлэр дамжуулан уймөн өвчтө хүн эзэнд хандан эрд хүслээ илэрхийлж Иесус бас түүний өвчтнийн эдгэрхийг хүсэж тушаасан учраас тэр уяман өвчнөөс эдгэрсэн тухай түүхийг бид нарт заала. Тэгэ эзэн минь өнөө үед ч гэсэн таны эдгэрэл олон өвчтөе хүмүүст хүрч тэр өвчтөе хүмүүс танаар эдгэрэхт энэ цаг мөчүүдэг Эзэн бурхан таньдаа даатхан таны хайртай хөө Иесусийн нэрээр бид санаа нэгдэн гой залбирцгаалаа да. Аамен Эзэн юу гэдэг